Бид Монгол гэсэн 6 хэсэгтэй бурхан нэрээр дэлхийд гоёдог. Бид хөх товтой Монгол, бид хөх тэнгэрийн Монгол, тийм ээ. Бид хөх тэнгэрийн Монгол, Монголын эзэд бид ээ. Гоё хувцастай вэ? Ямар гоё юм бэ? Ямар гоё хүмүүс вэ? Одоо Монгол улсын төрийн дуулагч Сайхан сайхан авч. Ямар гоё хувцастай хүмүүс вэ? Сайн байцгаана уу? Эрхэм үзэгч та бүгдийн энэ өдрийн амгаланг айлтгая. Төгөлдөр ТV сувгаас Америк дахь монголчуудын баяр наадмын үйл ажиллагааг уламжлал дагуу цувралаар хүргэж байгаа. За, энэ удаад Сакраменто орчмын монголчуудын 2026 оны баяр наадмын үйл ажиллагааг товчлон хүргье. За, энэ жилийн тухайд баяр наадам бол 7 сарын 11 хагас бүтэн сайн өдөр амралтын өдрөөр таарсан байгаа. Тиймээс Америк дахь монголчууд уламжлал дагуу баяр наадмаа өргөн дэлгэр сайхан тэмдэглэлээ. За, Калифорни мужийн Сакраменто орчмын монголчууд бол 7 сарын 12-ны ням гарагт үндэсний их баяр наадмаа дэн жотойтол сайхан тэмдэглэсэн мэдээ байна. За, энэхүү наадмын үйл ажиллагааг бол манай байнгын түнш санхүүгийн мэргэжилтэн Сумъяасүрэн Оюунжаргал нар мөн зураглаач Хангал нар бэлтгэн илгээж байгаа. Тиймээс та бүхэнд Төгөлдөр ТV сувгийн өмнөөс нийт үзэгчдийн өмнөөс гүн талархлыг илэрхийлье. Наадмын баярын мэнд хүргэе. Ингээд Сакраменто хотын монголчууд маань өнөөдөр ингээд наадмаа хийж байгаа. Ингээд үнэхээр сайхан баяртай байна. Тэгээ би нөхрийнхээ хамт ингээ энэ наадамдаа оролцоод ингээ монголчуудын холбоо дэмжин одоо ингээ наадмын үйл ажиллагааг дэмжиж одоо Монголын энэ наадмын асар иж өрөн тавгийн идээ эднэрийг бэлэглэж танилцуулж байна. Тэгээ бид хоёр Монголд наадам 7 удаа үзчихсэн. Тэгээ манай нөхөр маань бид хоёр гэрлээд 16 жил болж байгаа. Тэгээ манай нөхөр маань Монголд ээлтэй, монголчуудын арга хэмжээнд намайг дэмжиж байнга оролцдог. Тэгээ одоо манай нөхөр маань бас сэтгэлдээ хэлэх байх аа. Well, for me, I really enjoy the Mongolian events and the Mongolian culture. Visited Mongolia many times, and I've been to lots of Naadams, both there and in America. And I just really like the Mongolian friendliness and the family atmosphere that I always get when I'm with Mongolians. And so I really appreciate being able to come to the Sacramento Naadam that's close to our home. Really appreciate it. За, өмнөх жилүүдэд бол Цогтбаатар пастортай Сакраментогийн Монгол сүмээс за жил дараалан Монгол ёсны баяр наадмаа алдахгүйгээр монголчуудынхаа дэмжлэгээр ёслол төгөлдөр тэмдэглэн өнгөрүүлдэг байсан ийм уламжлал байна. За, харин энэ жилийн тухайд Сакраменто орчмын монголчуудын наадмыг бол шинээр зохион байгуулж шинэчлэн байгуулагдсан шинэ залуу бүрэлдэхүүнтэй монголчуудын холбоо зохион байгуулсан мэдээ байна. Тансаг баян. За, наадмын үед шагай харваа, сур харваа мөн одоо хүчит бүр барилдаж, за мөн монголчууд маань үндэсний дээл хувцсаараа гоёж улмаар одоо хамгийн сайхан монгол өмсгөл дээл шалгаруулах уралдаан тэмцээн зохион байгуулдаг ийм онцлогтой. За, тус хотын наадмын онцлог бол наадмын зочид бол одоо үзэгч гэхээс илүүтэй харин ч Монгол наадмаа одоо хамтран зохион байгуулж оролцдог гэдгээрээ онцлогтой байгааг зохион байгуулагчид цохон тэмдэглэж байлаа. 12-ны өдөр Сакраменто хотын одоо наадмын арга хэмжээг зохион байгуулсан залуучуудтайгаа ярилцж байна. За, тэгээд Сакраменто хотын монголчуудын холбооны тэргүүн Сугар болон одоо Бүрнээ хоёртой ярилцж байна. За, энэ өдрийн мэндийг хүргэе. Сайхан наадаж байна уу? За, та нар ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэе. Бид нар сайхан наадаж байна. Та бүхэн сайхан наадаж байна уу? Аа, сайхан наадаж байна. Маш сайхан баяр наадмын арга хэмжээ болж байна, тийм ээ. Цаг агаар сайхан байна. Тийм байна. Цаг агаар өнөөдөр үнэхээр бид нарыг харшсан, бид нарыг ивээсэн үнэхээр гоё цаг агаартай өдөр байна өнөөдөр. Тийм. За, Сакраменто хотын одоо монголчуудын холбоо хэзээ байгуулагдав, ямар гишүүнтэй, тийм ээ, та хэдийн одоо ерөнхийдөө танилцуулга. За, манай залуучууд одоо сая энэ жилийн 5 сарын эхээр хоорондоо нийлээд Сакраментогийнхоо монголчуудын холбоог цааш нь үргэлжлүүлж зохион байгуулж үйл ажиллагааг нь сэргээж явуулж эхэлж байгаа. Тэгээ бид хэд одоогоороо бол нэг 10 орчим гишүүдтэй үйл ажиллагаагаа эхэлсэн. Одоо өмнө жилүүдэд нөгөө манай наадам иймэрхүү уламжлалт фестивалыг манай эндхийн Кристиан сүм зохион байгуулж ирснийг бид нар энэ жилдээ уламжилж хүлээж авч өөрсдөө үүрэг хариуцлагаа хүлээж өөрсдөө бид нар гардан зохион байгууллаа. Үнэхээр одоо энэ их хүн ирлээ, ийм их хүн ирнэ гэж expect хийсэнгүй. Манайд 300 гаруй хүмүүс зочид гээж төлөөлөгч нар ирсэн байна. Бас Sacramento-гийн International Airport-оос ирсэн байна. Visit Sacramento-г Sacramento City-гээс хүмүүс ирсэн байна. Дээрэс нь ABC манайд ABC 10 болон CBS гээд local зурагтын сувгууд ирсэн байна. Бас ярилцлага өгсөн. Бид нар тэрнгээр одоо иймэрхүү үйл ажиллагаа Монголын ийм cultural үйл ажиллагаа болж байгаа гэдгийг бас сурталчилж, таниулж хүмүүст хэлж ярьлаа. Бид нартай бас их баяртай байна. Одоо Sacramento-гийнхоо community-г сэргээн хөгжүүлж цааш нь үйл ажиллагааг нь авч явах гэж байгаадаа маш их баяртай байна. Ер нь миний харснаар аягүй их өргөжж байна, тийм ээ, газар газраас хүмүүс их нүүж ирж байна. Тэгээд ерөнхийдөө маш их одоо монголчууд бас их нүүж ирэх төлөвлөлтөө байх шиг байна, тийм ээ. Тэгэхээр та хэдийн зүгээс Монгол community-д төлөөлөөд одоо ингээд ажиллахад цаашдын хий гэж бодож байгаа арга хэмжээнүүд юу байна? Тэрийг хуваалцаач. За баярлалаа, сайхан нааж байна. Бид нар цаашдын ажил бол ерөнхийдөө те өөрсдийнхөө үеийн мөч хүүхдтэй Монгол уламжлалаа үлдээе, те Монгол уламжлалаа танилцуулъя, хэл соёлын нэргэц сэргээе, Монгол хүн гэдгийг мэдрүүлье гэсэн ажил зохиохыг илүү хүсэж байгаа. Тийм болохоор те Монгол бүжгийн анги, Монгол хэл бичиг сургууль, те монгол хэлний ангийг сэргээх хүсэлтэй байгаа. Урд нь ажиллуулж байсан тэрийг нь үргэлжлүүлээд ажиллуулах хүсэлтэй байна. Дээр нь монголчуудын community-г хоорондоо tight knit болгоё, бүгднийг хоорондоо танилцуулъя, бие биентэйгээ дэд дэмжлэгтэй явъя те. Тэр нь бол тиймэрхүү зорилготой нэгдэж нийлсэн хуучин холбооны ажлыг эхлүүлсэн тэрийг л үргэлжлүүлнэ гэж бодож байна да. Зөв, ёстой янзтай тийм ээ. За тэгээд та бүхэнд үнэхээр баярлалаа. Тэгээд энэ их нүсэр ажлыг зохион байгуулаад залуучуудыгаа төлөөлөөд тийм ээ. Монгол community үйлчлээд ингээд ажиллаж байгаад нь үнэхээр баярлалаа гэж хэлмээр байна. Цааш цаашдаа ажилд нь бүгдэнд нь өндрөөс өндөр амжилт хүсье. За сайхан наадаарай. За баяр. Сайхан наадцгаагаар. За наадмын үйл ажиллагаанд монголчуудаас гадна тус хотын байгууллага хамт олон төрийн байгууллагууд мөн одоо хэвлэл мэдээллийн байгууллага өргөн дэлгэр оролцсон мэдээ байна. За тухайлбал Сакраменто олон улсын нисэх буудлын төлөөлөгчид асар майхантай наадаж, за Visit Sacramento гэх хэд хэдэн одоо төрийн болон төрийн бус байгууллагууд оролцож наадмын үйл ажиллагааг ABC 10 News мөн одоо CBS News зэрэг орон нутгийн мэдээллийн агентлагууд сурвалжиж олон нийтэд түгээсэн таатай мэдээ байна. How are you guys enjoying our Naadam? Oh, this has been great. Fantastic. The people are very courteous, very nice. They fed us, and so it's been amazing. Perfect. So would you guys please introduce yourself and where you guys joining from, and then what do you do? I'm James Collison. I'm an employee with the Sacramento County Department of Airports as a planning technician. So I work with airport planning. That's cool. I'm Orlando. I work also with the Department of Airports as an airport planner, and we're here engaging the public and seeing what the public would like to see with the future of their airport. Wow, that's wonderful. And then thank you for supporting us and joining us. And how was your feedback? How was your experience? It's the first time in attending the Mongolian Naadam, right? Yes. Yeah, this has provided feedback from a community that we haven't reached yet. And so by being here at this festival, we're hearing specific feedback from the Mongolian community that is being actually very helpful to provide insight as to some of the things that this community actually wants to see. Wonderful. That's great. Thank you so much. And then you guys have a wonderful day. Would you please introduce yourself, your name and your organization? Hi, yes, I'm Rachel Durling. I'm with Visit Sacramento. We are the premier destination marketing organization for Sacramento and the Sacramento region. So we heard that you're sponsoring this great Naadam festival. What's your price and sponsor today's event? Yeah, we donated a 4-pack of River Cats tickets and a parking pass. We like to get out into the community and support our community. We are a very diverse city, and we cannot celebrate Sacramento without all the cultures here. So we love to support all the cultures. So if organizations want to companies, non-governmentals, if we want to partner with you, what areas we can partner? I heard there is tourism, marketing, and is that true? Well, your first stop would be with me. I'm your partnership girl. So yes, I would reach out to me at Visit Sacramento, and we have numerous different ways we can partner. One is through sponsorships, others is through just being out in the community. We do different neighborhood video series for different areas of our city, and there's plenty of ways that we can partner. Okay, thank you so much. And you're one of our honored guests here today. Thank you for joining. And what's your feedback? How do you enjoy the Naadam Festival? Yes, this has been so wonderful. I've been learning a lot about the Mongolian culture. We've been felt very welcomed by you all. The food has been great. The entertainment has been wonderful, and we are so grateful to be here. Okay, thank you. Thank you so much for your time in coming and your support. Thank you. Enjoy, thank you. Enjoy Naadam. Thank you. За 2026 оны наадамд бол Сакраменто орчмын монголчууд өргөн дэлгэр оролцож нэг настай нялхсаас 80 настай буулууд оролцсон байна. Сайн байцгаана уу? Та бүхэн сайхан баярлаж байна уу? Надыг Цэрвэн Баясгалан гэдэг. Би энд ирээд одоо жил гарan болж байна. 2024 оны 12 сард ирээд одоо ингээд жил гарan 2 жил дараа явж байна. За ингээд энд ирэхэд одоо миний сэтгэл сайхан таатай нэг сайхан газар нутаг, сайхан орон юм. Энд манай Монголын одоо сайхан залуучууд, сайхан хүмүүсүүд бас нэлээн ирж ажиллаж амьдардаг юм байна. Энд анх удаагаа би энэ Калифорни мужид дахь Сакраменто хотод болж байгаа энэ Монгол иргэдийн энэ баярын наадамд орж байгаад туул их баяртай байна. За энэ баяр наадам бол их сайхан анх удаа болж байгаа их сайхан болж сайхан зохион байгуулагдаж байна. Миний сэтгэл их сайхан таатай байна. Энд би оролцлоо. Энд гэв миний одоо том охин одоо өржин барианд ажилладгийн том хөргөн маань энд бас ажилладгийн. За миний ач нар бас энэ дээр тренер бас энд ингээд ажил хийж амьдарч байгаа. Энд миний жигч нар одоо энд Америкт төрж өссөн одоо эндхийн одоо бас өсвөр насны иргэн болсон гэж явж байгаа. За би одоо Монголд байхдаа 1963-аас 1963-аас 2024 оны 12 сар хүртэл 61 жил тасралтгүй барилгын инженерээр ажиллаад тэгээд одоо энд ирээд одоо жил гарan 2 жил шахам одоо ингээд хүүхдүүдийнхээ гэр оронд одоо асрамжилд ингэж одоо байгаад амьдраад одоо аялаа тухтаа сайхан амьдарч байна. Тэгээ одоо энэ Америкийн ард түмэн, Америк гэдэг маань их агуу том гүрэн юм. Ард түмэн нэг сайхан элэгсэг байдаг юм байна. Дэлхийн одоо бүхэл үндэстэн ястан энд амьдарч зугалдаг юм байна шүү дээ. Маш их соёл энэ ийм олон төрлийн одоо үндэстэн ястнууд маш сайхан эвтэй найртай элэгсэд дутан сайхан амьдардаг юм байна. Маш их сайхан соёлтой юм байна. Энэ Америкийн хот улсын орон бол үнэхээр одоо сайхан төлөвлөсөн сайхан зохион байгуулалттай хаа сайгүй одоо сайхан цэвэрхэн соёлтой үлэг жишээ юм сайхан байдаг юм байна. Тийм. Тэгээ одоо тэгээд би энэ наадамд одоо ингээд энэ зохион байгуулж энд урилга одоо юугаар холбоо барьж тэгээ энд хүрч ирсэн явдал урсан явдлын баяртай байгаа. Тэгээд дараагийн жилд одоо энэ дээр бас өргөн оролцож одоо сайхан болох гэж бодож байна. Энэ жил анх удаа ч гэсэн маш олон хүн ирсэн байна. Одоо их олон асран майсран одоо дуугаад гэр бүлээрээ ирээд их сайхан одоо юутай идэвхтэй оролцсон юм байна. Оролцож хүмүүс энд их баяртай байна. Ингээд энд байгаа бүх хүмүүсүүдэд ажил төрөлд амжилт хүсье, эрүүл энхийг хүсье. Энд одоо ажил сайн хийгээд одоо мөнгө төгрөг олоорой үр хүүхдэд ачаан дээр нь эрдэм ном сайн сураад англи хэл сайн сураад эх орондоо хэрэгтэй иргэн болж очин өрөөл гэж шүү дээ. Та бүхэндээ баярлалаа. Сайн сайхан хүсье. За Сакраменто орчмын монголчуудын наадмыг бол одоо үндэсний дуу хуур урлаггүйгээр булын тоглолтгүйгээр төсөөлөх аргагүй. За энэ жилийн наадамд монголчуудын төлөөлөл болсон авьяаслаг хүүхэд залуучууд үндэсний дуу бүжгээ толилуулж хурсан наадамчин олны сунар мэлмийг мялаасан байна. We need to give her the silver medal. Come to the. Мөн наадмын үед болж өнгөрсөн бас нэгэн сонин содон арга хэмжээ бол за наадамчид наадмын тасалбараараа сугалаанд оролцож хоёр супер азтан тодруулсан байна. За супер азтнууд бол Southwest нислэгийн компаниар тус бүр одоо $1000 нисэх эрхийн бичиг гардсан бол мөн нэг азтан бейсболын тоглолтыг гэр бүлээрээ үзэх эрхийн бичиг хожсон мэдээ байна. Монголчуудаа баяр наадмын мэндийг дэвшүүлье. Сакраменто орчмын монголчуудын наадам үнэхээр сайхан болж байна. Тэгээд энэ жилээс шинэ бүрэлдэхүүнээр шинэ наадам зохион байгуулж байгаа. Бас өнөөдөр бас тэнгэр хангай их сайхан тий айхтар халуун бөгөө бас сайхан өдөр болж байна. Тэгээд холбоог шинээр авч үйл ажиллагаа явуулж байгаа найзууддаа бас амжилт хүсье. Энэ жилийн наадмыг үнэхээр бас сайхан зохион байгуулж байгаа нь харагдаж байна. Тэгээд нийт найзууддаа бас цаашлаад нийт монголчууддаа тэгээд энэ хотод сайхан наадаарай гэж баярын мэнд дэвшүүлье. За энэ жилийн Сакраменто орчмын монголчуудын баяр наадам бол одоо 32 хүчит бөөх хүчийг үзэн барилдаж Ховд аймгийн харьяат Баттөрийн Шижир бат түрүүлж Доржболын амар мэнд үзүүлсэн мэдээ байна. Түрүүлсэн бүхийн байг Terra Express компани спонсорлон хариуцаж байрласан бол. Энх орхон ахлагчтай Тойром шагайн холбоо шагайн асар цурхай засаж наадмын үйл ажиллагаанд гар бие оролцсон мэдээ байна. За, Сакраменто монголчуудын наадмыг бол одоо ивээн тэтгэж дэмжсэн гэр бүл, хувь хүмүүс, компаниудын нэрсийн жагсаалт бол ирсэн байна. За, эндээс харахад бол дээр өгүүлсэн тус наадмын зочид бол зөвхөн одоо үзэж сонирхож очих биш. Харин ч наадмын үйл ажиллагааг одоо гар бие сэтгэл гарган одоо дэмжиж оролцдог гэдг нь маш тодорхой байна. За, эдгээр наадмын үйл ажиллагааг дэмжиж оролцсон хүмүүсийн жагсаалт маш урт байгаа учраас нэг бүрчлэн дурдах боломжгүй байна. За, тиймээс мэдээний төгсгөлд бол наадмын спонсор ивээн тэтгэсэн хувь хүмүүс, байгууллага, гэр бүлийн нэрсийг жагсаан орууллаа. За, энэхүү 2026 оны Сакраменто орчмын монголчуудын баяр наадмын үйл ажиллагааг манай байнгын түнш санхүүгийн менежертэн Сунгаяасүрэн Оюунжаргал, зураглаач Хангал нарын бэлтгэснээр товчлон хүргэлээ. Өнөөдрийн мэдээнд анхаарлаа хандуулсан үзэгчдэдээ баярлалаа. Дараагийн мэдээгээр удахгүй уулзъя.